ийм асуултууд ер нь сом сом дээр дагаад яваад байгаа юм л да. Энэ Инхам голын гишүүнэ таны төмсчин хүү гэж химбэ Тосон Цэнгэл сумын 200 сая төгрөгөөр дэмдсэн гэсэн гэж байна. Отхон цэцэг 2 дугаар баг гэж байна. Тосон Цэнгэл сумын дээр төмс зарж газар тариад хэлж байгаа залуу юм байлээ. Тэрэн дээр л одоо тэр 200 саяын хөнгөлтэй зэйл басан. Тэрийг л нөгөө жидүүтэй холбоод байгаа шиг байна л да. Нөгөө жидүүд чинь. Би одоо нэг 200 сая төгрөгөөр энэ төрсмө Тосон Цэнгэл сумын дээр ирж байгаа 200 сая төгрөгөөс хомслох юм уу? Одоо ингээд нэг зарим нэр дэвшигчнэр, бие даас нэр дэвшигчнэр нь хөрөнгө орлого нэмэгдсэн гэдэг нь 200 үед их нэмэгдсэн юм гэсэн. Бид нар чинь авилгалтаа тэмцэх газар жил бүхэн энэ хөрөнгө орлогынхаа мэдүүлгийг өгдөг шүү дээ. Одоо та бүхэн бүгдээр ороод харчихна. 2018 онд би энэ бизнес ажилчилсан энэ компанийхаа хувьцааг зарсан. Тэгээ хувьцааг зараад орлого олно гэж дээ. Орлого олоод орлогынхаа татврыг хуулиасаар төлсөн. 1.2 тэрбум төгрөгийн татвар хувь хүнийхээ хувьд төлсөн шүү дээ. 1.2 тэрбум. Тэгмээ энэ ч нэг цэцэрлэг байх хэмжээний мөнгө шин. Тэгээ нийслэлийн шилдэг татвар төлөгч гэж надад маш том өргөмжлөл болгосон шин. Би тэгж нэг мөнгө офшорт гаргаад эсвэл орон дороо нуугаад байдаг юм хүн биш штэ. Ер нь цаашдаа төрд явъя гэж байгаа бол энэ бизнесээсээ салъя гэд тэнэс бүх бизнесээ зарцсан. Тэгээ орлого олсон. Тэгээ тэрийг тодорхой татврыг төлцсөн. Нэг ийм л явдал болоод байна.